Уур амьсгалын өөрчлөлт, байгалийн баялаг дөрүүлсэн эдийн засгийн чих хандлагаас болж байгалийн нөөц жилэрх тусам хомсцор байна. Мөн хүний буруутай үйл ажиллагаанаас болж байгаль орчин сүйцээр байгааг ихсүрүүлж онцолж байна. Он гарснаас хойш гихтэл ойхэрийн 11 удаагийн төмөр гарчээ. Ойхэрийн төмөр аюул үйлдвэрлэл эхэлж байна. За энэ нь бол манай Монгол улсын ой бүхий хойд тус нутаг. За мөн манай Хинти, Дормт, Сүхбаатар зэрэг хээрийн бүс нутгаар одоо төмөр аюул үйлдвэрлэл жил өөр эхэлдэг. За энэ үйлдвэрлэл эхэлж байгаатай холбогдуулаад яг өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 11 удаагийн ойхэрийн төмөр гараад байна. За энэ 11 удаагийн ойхэрийн төмөр нь Дормт аймаг, Хинти аймаг, за Булган аймаг энэ зарим сумдуудаар гарсан мэдээлэл ирж байна. Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүргийн дагуу тусгай хамгаалалттай газар нутгийнхаа хэмжээг 30% барих ёстой. Гэтэл одоогийн байдлаар 17% байна. Сүүлийн үед бугын эвэр, чивсүүл авна гэсэн зар хэвлэл мэдээллийн хэрэгслэр цацагдах болсон. Энэ нь иргэдийн ойхэрт зорчих хөдөлгөөн оршиж түмэр гарах магадлалыг ихсгдэг байна. Мурваа нэгэн зохих зөвшөөрлгүйгээр эсвэл одоо ан агнахыг хориглох, агнах барихыг хориглосон хугацаанд эсвэл нэг ховор амтныг зохих зөвшөөрлгүйгээр агнасан, ашигласан, барьсан, тээвэрлсэн болвол за нэг ховор амтны хувьд бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. За эрүүгийн хуулийн 203 дээр бол зааж өгсөн байдаг. Улсын тусгай хамгаалалттай газар нэг ховор амтныг агнасан, барьсан, ашигласан, идэвхтнийг тээвэрлсэн бол эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. Өмнө нь хилийн загийг өөрчлөх нэрээр газар нутгийг тусгай хамгаалалтын газар нутгаас чөлөөлдөг байсан. Тэгвэл тусгай хамгаалалтаа газар нутаг гэж нэрлэдэг боловч эцсийн ямарч тусгай хамгаалалтаа газрын шинжгүү болон талхлагддаг юм а. Бидний мэдэх хамгийн ойрын жишээ бол тэрлж юм.